Яг одоо бид бүхэн Air Market Holiday компани аяллаар үзэсгэлэнт Чежү арлыг зорих гэж байгаа аялагчидтай уулзах гэж байна. Ингээд бүгд хамтдаа сэтгэгдлийг нь сонсоцгооё. За, ингээд Чежү рүү анх удаа явах гэж байна. Сэтгэл өндөр байна. Ажлынхаа хамт олноор найзаараа явах гэж байгаа. Тийм, 6 сар 8 сард дахин аялалтай гэсэн. Тэрүүгээр явах хүмүүс байвал найзуудаараа эсвэл хамт олноороо ч гэдэм үү яваарай гэж зөвлөмөр байна. За, одоо манай хамт олон Солонгосын үзэсгэлэн Чежү арлаар аялахад одоо бэлэн болсон байна. Тэгээд бид бүхэн одоо ингээд яг одоо нисэх гэж байна. Тэгээд ирээд та бүхэнтэй аяллынхаа сонин сайхныг эргээд хуваалцъя. Үйлчлүүлэгчдийн хэзээний танил Air Market Holiday компани Жежүгийн шууд нислэгтэй ээлжит аялалдаа бүртгэж эхэллээ. Таны тав тух сэтгэл ханамжинд нийцүүлэн багцын аялал, чөлөөт аялал гэсэн хоёр төрлийн аяллыг санал болгож байна. Багцын аяллын хувьд хамт олон найз нөхдөөрөө олуулаа аялахад тохиромжтой. Хэрэв та энэ багцын аяллыг сонгохоор болсон бол онгоцны тийз, зочид буудал, хоол, хөтөч, унаа гээд юунд ч санаа зовох шаардлагагүй. Учир нь Air Market Holiday компани аялалтай холбоотой бүхий л асуудлыг шийдэж өгнө. Таны аяллын хөтөлбөрт заавал үзэх ёстой бүхий л газруудыг багтаасан байгаа. Тухайлбал, дэлхийн ЮНЕСКО-гийн өвд багтдаг наран ургах оргилыг усан онгоцоор тойрон аялах. Хайрын цэцэрлэг, наран шарлагын газарт туглах гээд олон сонирхолтой хөтөлбөрүүдтэй. Сүүлийн үеийн тренд болсон аяллын өөр нэг хэлбэр бол чөлөөт аялал буюу үүргэвчтэй аялал юм. Адал явдалд дуртай хэн бүхэнд тэр дундаа залуучуудын хувьд дурсамж дүүрэн сайхан аялал болдог. Үнийн хувьд ч боломжийн хямд гэдгийг онцолж байна. Аялагчдын сэтгэлд мартагдашгүй үлддэг нэг зүйл бол тухайн үндэстний хоол байдаг. Бидний идэж заншсан олон төрлийн хоолыг жинхэнэ амтаар нь эх нутагт нь амтлах боломжтой. Сэтгэл маш өндөр байна. За, хөтөлбөр маш зохион байгуулалттай байлаа. Хоол нь бас үнэхээр сайхан байлаа, таалагдсан. Өнөөдөр ялангуяа орсон Рамада зочид буудалд орсон буфет бол үнэхээр Бэс шүү. Тэгэл хамт олноор ерөөс бужигнасаар таарж байгаа юм чи. Ер нь бол зугаатай. Бүх цагийг зугаатай өнгөрүүлж байгаа юм чи. Харин Air Market Holiday компанийн товч танилцуулбал сүүлийн жилүүдэд тасралтгүй аялал зохион байгуулж байгаа туршлагатай компани. Мөн тус компани зөвхөн Жежү гэлтгүй Хайнан, Таиланд, Дубай, Европ зэрэг дэлхийн олон улс орнууд руу тогтмол аялал зохион байгуулдаг. Бидэнд аялал зохион байгуулах арвин их туршлага байгаа учраас та Air Market Holiday компанийг сонгоорой. Таны аяллын зөвлөх Air Market Holiday.